За энэ сонгуулийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай асуудал дээр ганц зөв санал хэлье. Сая үндсэн хуулийн тэр дүгнэлтээр бол Нямбаатар сайдтай санал нэг байгаа. Цаашдаа бас асуудлыг тодорхой болох шаардлагатай гэж үзэж байгаа. Нэг талд нь гаргаж. За сонгуулийн хууль дээр 2-3 асуудал байна. Бид нар энэ жагсаалт тойрог яриад байгаа. Хин нэр дэвшэх вэ? Хэдэн одоо ямар тойрогт яаж хуваарлт хийх үү гэд жагсаалт тойрог яриад байгаа мөртлөө хин нэр дэвшиж болох вэ гэдэг асуудлыг ерөөсөө ярихгүй байна. Нэгэнт сонгуулийн хуулинд өөрчлөлт оруулах гэж байгаа болвол хин нэр дэвшиж болох юм бэ гэдэг асуудлаа өргөн агуулгаар нь шийдвэрлэхгүй болвол яг одоо байгаа тогтолцоогоор нэг хэсэг нь ус төрч туршлагатай гэдэг утгаараа сонгох боломж нээлттэй байдаг. Нөгөө хэсэг нь гудамжинд хин сайн ус төр хийж хин сайн одоо нөгөө попорн гэдэг шиг аашилж чадсан сонгогддог ийм хоёрхан сонголттой бий болчихдог. Гэтэл нөгөө талдаа нөгөө эрдэм шинжилгээний салбарын судлаачид, эрдэмчид, багш, эмч гээд мэрэгжлийн инженер техникийн ажилчид гээд нарийн мэрэгжлийн хүмүүс энэ улс төрд орж улс орны бодлого шийдвэрийг гаргахад хязгаарлагд нь байгаад байгаа. Өөрөөр хэлбэл одоогийн үйлчлэгч байгаа энэ сонгуулийн хуулиар болвол төрийн захиргааны байгууллагын ажилтан, төрийн үйлчлэгээний байгууллагын ажилтан, төрийн өмчт үйлдвэрийн газрын дэд дарга гээд хүмүүс 6 сарын өмнө буюу 1 сарын 1-ээр тухайн сонгуулийн жилийн 1 сарын 1-ээр ажиллаа өгсөн байна гэж. Сонгуульд оролцохын тулд заавал нэг хэсэг нь ажиллаа өгдөг. Өрсөлдөөд гарч чадахгүй бол ажилгүй орхигддаг, хаягддаг. Эсвэл нэг хэсэг нь давуу эрэхтэй сонгуульд хизээж бахмаагүй ордог. Эн чин өөрөө бидний нөгөө эрэх тэгш хүний эрэх тэр хаана байна? Нөгөө эрэх тэгш үйлчлэх зарчим хаана байна? Нөгөө гендерийн харилцаа гэдэгтэй адилхан хүний эрхийг бүрэн хангах тухай асуудал хаана байна? Ийм асуудал байхгүй учраас өнөөдөр манай төр тогтворгүй төлөвшгүй шийдвэр гаргалт дандаа улс төржилттэй тооцоо судалгаагүй мэрэгжлийн боловсон үүч мэрэгжлнүүдийг оролцоогүй ингэж одоо хийсвэр агуулгаар гарч ирээ цаана хуулийн цаана эдийн засаг нийгмийн үр дагаврын нарийн тооцч чаддгүй. Эргээд гаргасан хуулиа маргааш нь өөрчилдөг, нөгөөдөр нь шинчилдэг ийм тогтолцоо 30 жил явж ирлээ. Энэ улс төрийн сонгуулийн хуулийн өөрчлөлт болвол энээс эхлэх ёстой гэж бодож байгаа. Энээс хүн бүхэн тэгш оролцох боломжийг нээхээс. Хоёрдугаарт бол дараа нь мэдээж тойргийн асуудал эргэдэнэ. Тойрог одоо том байх уу, жижиг байх уу? Тэгэхээр энэ тойргийг бүр өшөө томруулах хэрэгтэй. Жишээ нь Улаанбаатар хот нийслэл хот нэг тойрог. За зарим аймагуд бол нийлээд нэг бүс. Ингэж байж манайх шиг цөөн хүн амтай улс төрчлөлт ихтэй, туйшралтай. Тэгээд асуудлаа шийддгүү. Бодлого ярьж явах ёстой, түүнийг хэрэгжүүлж ханж явах ёстой их урлал нь, их урлын гишүүд нь өвсдөжэл, гэрэл чийдэн, хог новш яриад явж идэг. Нийслэл аймаг дүүргийн төлөөлөгчт нь тэр ахуй асуудлуудаа ярьдаг. Аюулгүй амьдрах орчин нөхцөл хог шоргоо ярьдаг. Бодлого ярьдаг, их хурл нь бодлого ярьдаг. Ажлаа хийдэг хорооны засаг дарга одоо хорооны засаг дарга хийдэг. Аж ахуйгаа ярьдаг, хотын дарга нь хотын аж ахуй ажлаа ярьдаг. Энэ ялгаа салгаа гаргаж өгөхгүй бол бид альнийхэн ч учрыг олохгүй явсаар байтал иргэдэн дунд төрөлдөд төрөө үнэлэхээ болоо төрн үнгүй болж, үн цэнгүй болж. Төр гэж байгаа цагт төрч ёс гэж байх шүү дээ. Өнөөдөр хэн байгаас үл шалтгаалаад хизээ хэн сонгогдож энэ одоо томоохон улс орны эрх ашигыг өргөн цар хүрээтэй шийдвэрлэх тийм боломжийг бүрдүүлэх вэ гэдэг асуудлыг бид энэ сонгуулийн хуулиар тодорхой болгож өгч байж дараагийн асуудал тодорхой болно. Одоо бид нар эзэн бийгүү тойрог, эзэн бийгүү жагсаалт яриад хязгаарлагдмал явцсан үрээнд. Өөрөөр хэлбэл энд байгаа их хурлын гэдэг юм уу тэнд байгаа хэдэн намын нөхдүүдийг хэрхэн яаж оруулж ирэх үү гэдэг тухай асуудал яригддаг. Гэтэл цаана байгаа нөгөө жинхэнэ мэрэгжлтнүүд яаж орж ирэх вэ гэдэг асуудлаа энэ дээр ярихгүй болохгүй шүү гэдгийг хэлье гэж байна.